Step to step design номер 2. За, Milky суурь өнгө явлаа эхлээд. Тэгээд мэдээж Milky өнгийг бол угаасаа бас хоёр давхарладаг байгаа. Тэгэхээр эхний давхаргаа 60 секунд татая. За, хоёр дахь давхарга явлаа. За, хатаад гараад ирсэн байна. Тэгэхдээ бүгдээрээ blooming gel-ээр уусгалт хийх учраас хар өнгөө энд жоохон ил бэлдээд гаргаад тавьчихъя. Одоо шууд blooming gel явлаа. Тархаагч гель гэсэн үг юм байна. Тархаагч гель. Тархаагч гелээ жигд түрхлээ. Ийм модоор жоохон тацхийгээ тавиад өгнө. Зүгээр цэг биш. Аль болох жоохон ийм хэлбэртэй ташуу тацхийгээд тавиад өгөх нь. Иймэрхүү. За, тэгээд дахиад голд нь нэг нэг цэг тавина. Энэ уусгалтыг илүү гоё сап болгож харагдуулдаг учраас энэ степийг битгий алгасаарай гэж зөвлөх байна. За, одоо энийгээ хатаагчиндаа хийцгээе. За, одоо араас нь matte top coat явлаа. Сайхан жигд matte top coat тавьж өгөөд 60 секунд хатаалаа. Хатаад гараад ирсэн байгаа. Дизайн дээр одоо шууд line зурлага явна бүгдээрээ. Нэг юм хилэнц юм шиг зурлага байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ ташуу хэлбэрээ дагуулад жоохон ахиухан жел авна. Тэгээд ингээд дали зураад өгнө. Ахиухан жел авдаг учир маань одоо нэмж бүгдээрээ жел авах зөвхөн энэ дээрээ ажиллаад явна гэсэн үг байхгүй юу? Татлаа. Ингээ гоё татаад тавьчихна шууд. Ер нь бол яг энэ тухайн уусгалт хийсэн хар дээр явбал илүү тийм гоё утга учиртай харагдах байхгүй юу? Голоор нь явахаас илүү. За, тэгээд нөгөө талаас нь бас дахиад гоё татаад өгнө. Ингээд. Ингээд. Тэгээд жоохон. За, одоо энийгээ бүгдээрээ хатаацгаая. Ер нь бол иймэрхүү зурлагын өтгөн желийг анханаас нь 2 минут хатаахыг бодоорой. За, гараад ирсэн, хатаад гараад ирсэн line дээрээ бүгдээрээ silver powder үүрцгээе. За, одоо цэвэрхэн талаар нь энэ талын цэвэрхэн талаар шууд арчина. Арчаад энэ powder-ныхаа үлдэгдэл үүрэмгийг цэвэрлэлээ. Тэгээ яах нь вэ? Шууд энгийн top coat. Glossy top coat явах нэ. За. 90 секунд татаалаа. Та-даа! За, ийм болсон шүү. Ингэж харагдаж байна. За, ингээд step to step дугаар номер 2 байлаа. <clears throat> Хамт байсанд баярлалаа. Дараагийнхаа дугааруудаар ингээд уулзцгаая. Тэгээд мэдээж би яг энэ хувцас өмссөн чигээр ингээд хоёр дизайн хийсэн байхгүй. Тэгээд салгаа оруулсан байгаа нь харагдаж байгаа. Чиний зөв. За, пока..